Нийгмийн ажлын хөтөлбөр нь 2001 оноос эхлэн хэрэгжиж байна. Уг хөтөлбөр нь дээд боловсролын эрэлттэй мэргэжил бөгөөд аль ч салбарт хөрвөн ажиллах боломжтой. Нийгмийн ажилтнууд ялгаварлан гадуурхал, хүний эрхийн зөрчил зэрэг нийгмийн асуудалд чиглэж мөн нийгмийн эдийн засгийн шударга ёсыг хангахын төлөө ажилладаг. Нийгмийн ажил хөтөлбөрт суралцсанаар микро, макро, мезо түвшинд аль алинд нь үйл ажиллагаагаа явуулах бөгөөд хүн бүр боломжийг тэгш хүртэх шударга нийгмийг байгуулахын төлөө ажилладаг юм. Нийгмийн ажил мэргэжлээр сураад хаана ажиллах боломжтой байдаг вэ? Манай сургууль нийгмийн ажил мэргэжил нь 4 жилийн хугацаанд бэлтгэн төгсөөд ерөнхий боловсролын сургууль, их сургууль, баг хороо, хувийн байгууллага, төрийн болон төрийн бус байгууллага, олон улсын байгууллагуудад ажиллах боломжтой. Манай сургууль 2025 оны байдлаар 258 бакалаврын зэрэгтэй нийгмийн ажилтан мэргэжилтнийг бэлтгэн зүүн бүс нутгийн хөдөлмөрийн зах зээлд бэлтгэн дийлүүлээд байна. Нийгэмд тусламж хэрэгтэй. Заримд нь зөвлөгөө, заримд нь дэмжлэг, заримд нь итгэл хэрэгтэй. Тэр үед нийгмийн ажилтан тусалдаг. Тэд гэр бүл, хүүхэд залуучууд, ахмад, хүчлийн бэрхшээлтэй иргэдэд тусалж амьдралд нь шинэ боломж нээдэг.